Талдаа нэмбүү. Гэснээс би өчигдрийн доод дэлгүүрт олжинтой таарлаа. Цаадах чинь гэж царай зүсэн бараасан л амтыг явна лээ. Үгүй яасан юм бол гэсэн чинь нөгөө мө дэлхэр шарна хүн амьтантай нийлээл дуу бүжиг гээлийн тэрүүгээр яваал исэн. Конкурстаа унсан юм баха. Цаад олжин чинь тэгээд өөрөө урлагаар нь явбал яадаг юм бол гэсэн хүн амьтнаас сураглаад яваад тах шүү байх юм. Жил мил хүнжүүлээд ихтэй сургуульд оруулахаа боддог байгаа та. Үгүй мач болсон юм. Тэгэл одоо эцэг эхээл зулгайж амьдрах юм дээр тэр байхад. Гэснээс энэ манай тэмтүүш хаана явдаг юм болов? Нэг л их хийцгүй амьтан энэ тэрүүгээр тэнээд явах шиг харагдах юм. Үгүй ер нь буруу зүрүү хүмүүстэй нийлээд хэрэг төвөгт орооцолдоод явдаг юм биш үсттэй. Чи нэг эцэг нь юм бол хэдэн үг хэлээч. За дуу. Үгүй ерөө нэг л их тайван хүн. Чи ядаж над гараа угаагаач. За. Чи хаач уу? Бэлтгэлтэй байж байгаа лээ. Үгүй юу. Бэлтгэл бэлтгэл гэл тэнэл алга болчих юм. Үнэн ч юм уу худлаа ч юм уу. Би танд өчигдөр бэлтгэлтэй гэж хэлсэн шүү дээ. Үгүй ер нь наадах чинь амьдралд чинь тийм чухал байгаа юм уу чамд? Аа? Үгүй чи ер нь хичээл номоо хийж байгаа юм уу? Олигтой дүн авахгүй, олигтой сурахгүй. Үгүй тэгчихэнгуут л нэг хэдэн халзаасаа сексээс өвстэй юмнуудаа нийлээд энэ тэрүүгээр тэнээд явах юм. Үгүй би Чи энэ үе тэнгийнхнийгээ хар л даа. Чам шиг ингэж тэнэж явж байгаа хүн байна уу? Аа бид хоёр чинь чамайг боловсролтой хүн болох гэж яаж зов зүдэрч байгааг чи мэдэж гин үү? Модон банд нүдэж гивэр сайн л явах юм. Йоо, аав шиг ямар мод нүдээ суугаад байна уу би? Байтлаа чи бүр өөдөөс үг хэлэх нь үү? Үгүй үнэн биз дээ. Аавын насаараа мод нүдээ надад өөдөөс хаана Зайл. Үгүй чи над хаалгангууд эвдлээ. Үгүй би чиний төлөө ингэж хэлж байгаа шүү нөхөр минь. Ирээдүйд наад тэгээ модон үүрээд гуйлгагүйгээр суух юм байна л даа энэ. Бүр яхаараа юм болчих юм. Юу байхгүй. Бүр нэг том том болсон. Тэнэл алга болчих нэгэд. Чи хайчих байгаа. Хамрын болох шүү дээ. Алив чи босоод аяга тавиг аваад ир. Урдлаг хөөгөөд хөдөлсөн манай хотонд байхгүй.